Вот это меня. Не надо пить. Өмнөд амьдрах сайхан. Танаас өмнө үед ер нь хөвчлөхгүй ард түмэнд ямар өвчин зогтолж байна? За тийм ер нь л яг нэг хараад байхад одоо нэг халдварт бус өвчин тэр тус нь хор тавтарч байгаа юм. Тэнхүү өвчлөөр их юм шиг харагддаг. Өө за зөө. Энэ даралтын чууд ингээд үдшилтэг болчихсон юм байна шүү дээ. Олон сумынхаа бас засыг хараад өдөө дарахтаас уулзч байна. Тэгэхээр тоос сум орнод тэмээ хитэн манаас өгөө байх. За мэдээлэл өгөөчэй. Үнэн хэлэв нэ. За, сайн байцгаана уу. За үзэгчдээ Монгол Баларч нэвтрүүлэг маань сумдаа сайхан амьдрын өрөө та Монгол орны бүсүмээр тойрж байгаа л ингээд Дорн таймгийн Булган сумын бас цагдаагийн хэсгийн одоо хэсгийн төлөөлөгч Ахмад Чин зөрхтэй уулзаад байна. Тэгээд сумынхаа онцлогийг та бас хэлээч тийм ээ. Хич нэг хүн амд манай цагдаагийн хэсэг мэн өдр хэрхэн яаж хурч ажиллаж байна вэ? Ер нь гимт хэргийн гаралт бас ямар хуу байдалтай байдаг вэ тийм ээ? За ингээ та бүгэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Ингээл бод Дорн таймгийн бол Булган сумын цагдаагийн хэсгийг одоо 2012 оноос эхлэн хэсгийн төлөөлөгчөөр одоо хүртэл ажиллаж байна. За манай сумын хувьд бол 1700 орчим хүн амтай. За сумын онцлогийн хувьд бол аймагтай ойрхон учраас бол ерөнхийдөө бол ганц одоо сэтгэл зовоос асуудал бол манайх малын хулгааны хулгай гэмтрийн талаар гэмтрийг бол нилээд үгаддаг. Бусдаараа бол аригтэн цогцолгоч юм бусад төрлийн гэмтрийг бол хайзангуу баг гэдэг сумын нэг ээ. За малын хулгаан үйлчлэл зэрэг талаар бол манай цагдаагийн газар зохицуулалт болон сум болон нутгийн нутгаас бол маш их олон төрлийн ядах мэдээлэл авч хэрэгжүүлж байгаа. Жишээ нь одоо манай амьдрал малчтын бол бүлэг нөхөрлөлийг байгуулах цагдаагийн газраас одоо Дорн таймгийн цагдаагийн газраас энэ жилиг байна. Малын хулгай гэмт хэрэгтэй тэмцэх жил болгон залаад маш олон төрлийн ажиллагаа бол хийж байгаа. Зочингийн чиндээ илгэмсэн таны үнэ газар сайгүй түгэнд. За үзэгчдээ тэгэхээр манай сумдын мен цагдаагийн хэсэг бол ер нь яг нэгдсэн журмаар сумдууд яг нэг ижил стандарт юм байраар болон хангаж байгаа юм шиг байна. Тэгээд бас сая төрөөхөн орж исэн тийм ээ чулуу хороо цумын одоо цагдаагийн хэсгийн байр хэлбэл яг ийм одоо сайхан дотроо хоёр юм өрөөтэй бас яг хэсгийн хаажууд цагдаагийнхаа юм байрыг бас бэлтэж өгсөн цааталтай одоо гаражтай яг нэг ийм стандартаар бол ер нь сумдууд маань цагдаагийн хэсгийнхаа байрыг бол хийж байгаа юм шиг байна. Тэгээд бас энэ цагдаагийн албан хаагчийнхаа бас амьдрэг гэрээр хальтж очлоод бас ямархуу нөхцөлд бас ажиллаж амьдарч байгаа талаар бас сонирхуулъя. За танах чи ингээд л гал тоготойгоо ингээд том одоо 2012 оны 8 сард манай компани ажилтнаа. Манай цагдаа Батмуу гэж цагдаа одоо ээлжийн амалцаа авсан. Хажууд одоо цагдааг амжих байртай энэ чинь хэсгийн төлөөлөгч гэж бүлээ амжих юм тогтой өчнөд үсэн. Сайхан байдаг 2012 онд барайд ажилтнаа болсон. Одоо нэг 2 жил өгч болж байна да. Өмнө нь бол одоо цагдаагийн хэсэг минь хаана байрлаж байгаа? Өмнө нь байна манай цагдаагийн хэсэг энэ чинь хэсгийн төлөөлөгч нэг нийтийн нэг байртай одоо цагдаа тамийн газраас гаргаж ирнэ байранд контор нь болохтой тамийн газартаа цуг байрлаж исэн. Одоо ингээд одоо ажил амжилтны очин бүрдүүлсэн цагдаагийн гэрний нчээ ажил хөдөлгөөн одоо очин ойрхон одоо бас цаг хугацаа алдахгүй одоо богн хугацаанд те одоо яаралтай төргөн шуурхаа үйл ажиллагаанд ороход бийлэн те бүх юм маань ажиллах байр хажууд энэ гэрний хажууд байна ая тухтай амьдрах нөхцөлөө бол ингээд бүрдүүлээ хангаад өгсөн те сумд ер нь ажиллаж амьдарч байгаа манай цагдаагийн албан хаагчдын ер нь одоо бас хангамж те ер нь их сүүлийн жилүүд бас их сайхан одоо байраар хангадаг сайхан болж байгаа шүү дээ тийм. Тэгээ нэг үе бодоод бол цагдаа маш олон талын үйл ажиллагаа авч байгаа. Үйлдүүлээд энэ цагдаагийн ажиллагаа амжилт байд. Тэгээд ажил нөхцөлийг бүрдүүлсэн сайхан
Айха өөрөөтэй таслагатай. Тэгээд гэр бүлээ амжилт сайхан байлтай бол нэг бол сайхан болж байна. За баярлалаа. Ингээд танд болно танаа гэр бүл танаа одоо цагдаагийн хэсгийн хамт болно бас ажлын өндөр амжилтсэе. За баярлалаа. Та бүхэн ажлын амжилтсэе. За үзэгчтэй. Монгол Баатарч нэвтрүүлэг маань Сумандаа сайхан амьдрын уриатаагаар Дорнод аймгийн Булган суманд хүрэлцэн ирсэн байгаа. За тэгээд Булган сумын одоо нутгийн дэвсрийг бас дайрч өнгөрч байгаа нэгэн сайхан бүтээн байгуул те замын ажилтай бас танилцах гэж байна. Тэгээд энэхүү бас бүтээн байгуулалтын талаар бас те манай энэ зам дээр ажиллаж байгаа компаниуд мань бас сайхан танилцуулах баха. За та ингээ өөрийгөө танилцуулаач тийм ээ. Энэ зам маань одоо хаанаас хаа хүрэх чиглэлийн юм зам байна. За энэ манай төслийн зам бол Өндөр хаан Чавлсан чиглэлийн 95.4 км хатуу хөлтэй зам байгаа. За энэ зам дээр маань насны зам, хансуун зам, Бэстраут, Гашууны гол, ЗЗБ гэсэн компаниуд ажиллаж байгаа. За энэний хөндлөнгийн хяналт буюу бид чанарын зөвлөгөө чанарын хяналтан дээр бол манай RCS гэдэг компани ажилладаг. Энэ багийг бол би ахалж байгаа бол дотор гэж хүм байгаа. За энэ зам маань энэ жил дуусахаар төлөвлөгөөтэй бид энэ хугацаанд амжуулахын тулд хамтарч ажиллаж байна. За ингээд бид бол гүйцэтгэгчийн инженерүүдтэйгээ өдөр тутам талбай дээр уулзалтын ажиллаа амжилж явдаг байна. За хоёулаа танилцъя. Танайх бол ерөнхийдөө замын маань одоо гүйцэтгэгч компани байна. Тэгээ ямар компани бэ? Бас өөрийгөө танилцуулаач. Манайх бол Бэстрауд групп гэдэг компани байгаа. Гашууны голын 14 км-ийг гүйцэтгэж байгаа. Манай компани энэ жилд хугацаанд өгөхөөр ажиллаа амжуулж үндсэндээ найрын тгшлэгээ хийгдсэн. Одоо цементээр өвчүүлсэн суура тавьж эхлээд ажил бол амжилттай ер нь боломж явж байгаа. Манай компанид зөвлөх үйлчлэгээ үзүүлдэг нь RCS буюу нь Болдоотер ахлагчтай хамт олон маань өдөр талбайдаа ирж болохгүй бүтэхгүй юм а ярьж хийж бид нар ер нь энэ замыг чанартай аль болох ард иргэдэд тав тухтай зорчих байдлыг хангахын төлөө өнөөдөр ажиллаж байна да. Тэгэхээр ингээд байна л та. Яг замын асуудал хөндөгдөхөөр бол маш их бас заримдаа хил ам дагуулдаг шүү дээ. Одоо чанаргүй хийгдэж гээд тавьсан зам нь нэг жил болохгүй одоо эвдэрж гээд тэр гэл. Бас дээрэс нь танаа одоо энэ хариуцж байгаа 95 гаруй тий одоо энэ километр замд ингээд зөвхөн нэг компани биш ингээд дөрвөн компани бас ингээд 20-30-аар нь ингээд хувааж авч хийж байгаа юм бас давуу тал нь юу гэдэг юм бэ? За 4-5 компани нийлээд ажиллахаараа бивэндээ туршлага судалдаг, бивэндээ заа зөвлөдөг. А нэгэндээ одоо зарим нэг технологийн шаардлагатай тоног төхөөрөмж байхгүй бол бивэндээ одоо харилцан туслалцаж хэд тоногоор энэ төр бивэндээ түрээслүүлэх зурмаар ажилладаг. Тийм болохоор энэ дээр бол шаардлагатай тоног төхөөрөмж бол бүрэн гүйцэд ирсэн мэрэгжлийн инженер техник ажилчид бол бүрэн гүйцэд байгаа. А лабораторийн тоног төхөөрөмж одоо шороо материал шинжилдэг шинжилгээний багжууд бол бүрэн ажиллаж байгаа. За энэнийг бол би бас Баян давааны төсөл дээр би Японуудтай ажиллаж байсан. А тэр маань одоо 17 жил болж байгаа. Тэр маань бас сайхнараа байдаг. Би энэ замтай адилхан бас ийм урт настай сайхан зам барья гэж хичээж ажиллаж байгаа би. Тэгэхээр ингээд ээ л тэ. Одоо юу гэдэг юм барууны германыч гэдэг юм одоо Америкийн одоо хурдны замуу тий орон нутгийн холбосон замууд бол маш их одоо чанартай байдаг шүү дээ. Хэдэн 10 жил босонцсон цоо шинээр юм шиг байдаг. А манай Монголд одоо тавигддаг за энэ орон нутгийн холбосон замууд за хурдны замуудын стандарт гэж ямар байна? Одоо барууны стандартаас одоо манай Монголд одоо тавигдж байгаа замын стандарт ер нь аль хавцанаар байдаг юм бэ? За бид нар бол ер нь олон жилийн өмнөөс барьж ирж байгаа ганц стандартаа ер нь ихэнхдээ мөрдөж байгаа. А одоо нэг тэнхлэгтэр бол нэг ачааны даац гэхээр 10 тонн байдаг. А бусад орнууд бол одоо энэ даацыг сайжруулах үүднээс хүчлэлтийн зузаан байх мөн тэрний доотлын суурийн хүчтгэх ажил нь тэр бол маш их өндөр байдаг. Тэрнээсээ хамаарад тэр зам нь гадны хурдны зам энэ төр бол их өндөр өртөгтэй босдог. Манайх бол ер нь 3-4 дахин хямдхан зам идэг. А түүнээсээ болоод бас чанарт нөлөөлөх юм бол бий. А гэхдээ энэ зам дээр бол бид бол сэтгэл гаргаж ажиллаж байгаа учраас бас тийм муу чанаргүй зам хийгээгүй гэдэгтэй бид бас сэтгэл хангалуун байгаа. Ингэдэж штэ хүмүүс бол ингээд та хүмүүс бол мэрэгжлийн хүмүүс. Хүмүүс ингээд харахад ингээд юм хэдэн том техникүүд ингээд найш шаашаа ингээд шороо тэгшилж байгаа л ингээд дээрэс нь одоо асфальт цемент ингээд хучаал ингээд бочтын юм шиг сэтгэл идэг. Гэтэл одоо энэ одоо доошоо одоо хичнээн метр доошоо ухаад ямар чороо чулуу ямар хучлтуудыг хичнээн метрт одоо сантиметрээр тавиад ингээд хучил тавьдаг юм бэ. Юу хэд юм нэг манай Монгол стандарт байгаа шүү дээ. Та энийг бас манай үзэгчдэд бас ойлгомжтой болгож өгөөч. За энэ маань
замыг барихын тулд техникийн шаардлага гэсэн нөхцөл гарч ирдэг. За энэ шороо нь ямар ямар юу агуулах хэрэгтэй, шавар агуулах нь шаврын агуулмж хэдэн хувьтай байх уу? Ямар үе дээр нь шаваргүй байх уу? Тэр болгоныг бид нэг техникийн шаардлага гэдэг их зузаан бат бий. Тэр нь мөрдөж ажилт. За одоо жишээ нь бол одоо тийм хоол ихэд тийм давс тийм юу амтлагч орно гэдэг шиг бид шороо болгоныг 20 см дэвсгэртэй шороо болгоноос дээж авна, карьер дээр нь авна, талбайд буусан хон дахиж дээж авна. Тэгээ тэрийг шинжилнэ. Энэ батгийн дааж гэнүү ачаал энэ авч чадаж гэнүү энэ шороо шаардлагаанхгүй шороог бид аль болох зам дээрээ ч авахгүй гэчихэдэг. А хэрвээ зам дээр санаандгүй тохиолдолд бас нэг хар шороо мороо юм уу эсвэл шаварлаг юм ирвэл бид зайлуулах харах хэмжээ авдаг. За зарим нэг компаниуд бол одоо энэ дээр жоохон хяналтсуул байснаас болоод шавартаа болсноос энэ эвдрэл гарах тохиолдол бий бий. Тэгэхээр энэ ажилда зам дээр ажиллаж байгаа хүмүүсийн сэтгэл бас их байд нөлөөлөх хэрэгтэй. Мөн хүмүүсийн зүтгэл мөн ажилдаа сайн хандж эхлэх юм бол бид нар бас чанартай зам сайн хийж болох юм аа. За баярлалаа. Тэгээ бас манай Монгол улсад маань бас нэгэн сайхан одоо бүтээн байгуулалтыг хийж байгаа. Эдгээр компаниудынхаа үйл ажиллагаатай танилцлаа. Ер нь ингээд сумдаар ингээд явж байхад бол яг энэ улс орны маань хөгжил бол ерөөсөө энэ авто замгүйгээр төсөөлхийн арга байхгүй. Одоо 21 аймаг маань одоо сайхан хурдны сайхан замаар холбогдоо. Цаашлах юм бол сумдууд маань одоо энэ замаар холбогдох юм бол аялал жуулчлал болон бусад одоо бүх зүйл маань одоо их сайхан хөгжих нь боломжийг бол бүрдүүлэх юм аа. Тэгээд бас та бүхэндээ энэ сайхан ариун сайхан үүсэд тань одоо өндөр амжилтыг хүсье. Монгол орон одоо тун утгахгүй бас бүх суурин газрууд нь хурдны замаар холбогдож Монголын одоо хөгжил маань одоо гэрлийн хурдаар хөгжих болох вэ гэж одоо бас хүсэн ерөөж байна. Ингээд сумандаа амьдрах сайхан. Сумдаа амьдрах сайхан. За тэгэхээр үзэгчтэй. Дорнод аймгийн Булган сумын бас цагаан дотор иргэдтэй бас ойр үүслэх одоо үүслэхийн тулд нэг цагийн үүслэгийг бас бий болгосон байна. Тэгээ энэ ч одоо бүхэл төрлийн одоо нийгмийн үүслэнүүд бол байдгаа халамжийн үүслэгэн за тэгээд татуур хөдөлмөрийн хилц за тэгээд газрын одоо алт гих мэтлэн бүгдээрээ нэг доор ингээд зөгцөөрөө бас энэ үүдний яг зүүн талд бол бүгдээрээ ингээд сууж ард иргэдтэй сумын хард иргэд бол үйлчлэх юм байна. За тэгээд зүүн тишээ ирэх юм бол Төрийн банк, Хаан банк хоёр бол одоо зэрэгцээд байж байна. Тэгэхээр сумын Булган сумын хувьд гэх юм бол хоёр банктай, Хаан болон Төрийн банктай. За өөрөн телефоны одоо G-Mobile, Mobicom, Unitel гэсэн гурван сүлжээл холбогдсон. Skytel бол хараахан бас Булган сумд бол бас сүлжээгээ хараахан тавиагүй байна. За ерөөхдөө бол үзэгч таах хүндээ Дорнод аймгийн Булган сумын талаар бас мэдээлэл нэвтрүүлгийг хүргэлээ. Эндээсээ бид бүхэн одоо Дорнод аймгийн Хүлэнбөр сум руу одоо ингэ хөдлөх гэж байна. Замдаа бид нэг 40 км-т бас нэгэн сайхан одоо тахлахтай одоо тийм овоон дээр очноо. Таны үнэн газар сайгүй түүгэн дэлгэрхэд таван хошуу мал сүргэн налайда бидний Монгол миний Монгол жаргалтай их орондо бид хайртай бидний Монгол. За үзэгчдээ Монгол Бадарч нэвтрүүлэг маань сумандаа сайхан амьдрын уриалгыг дэвшүүлсээр Дорнод аймгийн одоо бүх сумаар тойрч байгаа байлээ. За ингээд бид бүхэн Дорнод аймгийн Булган сумаас Хүлэнбөр одоо сумдуу бас явах замд яг тэг дунд 40 км-ийн зайтай тийм ээ. Хүлэнбөрөөс зүүн тишээ 40, Булган сумаасаа яг 40 км-ийн заагт нэгэн одоо манай Монголын мэн
их эзэнт гүрэн улстай бас холбогдлолтой юм түүхэн дурсгалт болон юм сайхан газар бас хөрөлдсөн ирлээ. Тэгээ миний сонсноор бол туг уул гэж л одоо сонслоо. Манай тэгээд булган сумын 4-р багийн дарга Батулга ахтайгаа бас яг энэ хөө туг уулн дээр ирээд байна. Тэгээ Батулга дарга маань бас сайхан ямар үүсэл гаралтай, ямар үүг түүхтэй нутаг болохыг бас манай үзэгч олонд бас тайлбарлаж өгөөч тийм ээ. За. За энэ одоо домок түүхтэй энэ нутаг маань бол одоо эзэн Чингис хаан маань одоо 800 гаруй жил өдөртэй. За энд одоо өөрийнхөө одоо бүх зэргийн хар зүйлсүүдийг энд одоо цэнгүүлж ирсэн ийм сайхан одоо нутаг байгаамаа. За тэгээд энэ одоо нутгийг маань нутагт маань одоо 1850 оны үед бол халын одоо хэцүү таван буюу тогтогтөр бан цэцэн хаан аймгийн их чуулганы одоо дарга одоо энэ Чингисийн одоо энэ сүмийг одоо анх байгуулсан ийм түүхтэй. Одоо тэр туурь нь яг энд ч байна уу? Одоо туурь нь бол яг одоо энд ингээд харагдаж байна. А сүмийнх нь ардалт бол одоо энэ яг одоо энэ аваа маань одоо ингэж байдаг. За энэ одоо сүм маань болохоор 10 м-ийн одоо өргөнтэй 15 м-ийн урттай. Тэгээ ийм сайхан одоо тухайн үедээ бол одоо маш одоо өвөрмөц бас ийм байгууламжийг бол босгосон байгаа. А тэгээд энэ дотроо бол одоо хонсон хөдөлгөөртэй цаасан шум бол одоо ийм эзэн Чингис хааны маань одоо дүрстэй энэ цаасан шумлаар хийсэн 9 өрлөг нь бас байдаг. Аа тэгэл эдэн Чингис хаан голтой одоо ингээд завлаа суучсан. Хажуудалт нь болохоор одоо Хятадын өөлд манч төвдийн юм одоо дөрвөн хаат одоо хөдөөснө ингээд хараад сүгдчихсэн. За орхот нь ингээд 9 өрлөг нь одоо ингээд сэлмээ сугалдаг одоо ийм сайхан одоо онсон хөдөлгөөртэй юм. Тухайн үеийн бол үедээ бол одоо маш сайхан юм байгуулалт босгосон юм байна лээ. Тий. За тэгээд бас нөгөө 37 оны үеийн их хилмэдүүлэлтийн үеэр чинь бас улбаатайгаар тий. Одоо энэ сүм маань бас хизээ үгүй болов. За энэ сүм маань одоо 30-аад оны хилмэдүүлэлтийн үеэр л ер нь байхгүй болсон. Аа. Тий. Тухайн үедээ бол бас нөгөө янз янзын одоо янз янз дарга нарын тий. Тийм одоо хилмэд ногоо мал болтууд тийм одоо хилмэдүүлэлтийгэл байхгүй болсон юм байлээ. Ер нь бол одоо яг их сурвалжаас бол харж яхад яг л тэгжэл одоо анх нурагдсан. Тийм. Тэгэхээр ингээд яг энэ хүү туг уул гэдэг аа яг эндээс яг дээр нь гарч иргэн тойрон харахад бол юу ерөөсө бүх тийшээ 408 зөгсдөл ингээд цэлийсэн сайхан тал нутаг байна шүү дээ. Тэгээд бас энэ газар ингээд их эзэн Чингис хаан маань бас өөрийнхөө тэгээ хар сүлдийг ингээд бүх зэрэгтэйгээ давтдаг байсан бас энэ их учир жанцантай их учир утгатай л одоо газар юм аа да ер нь бол. За энэ бол одоо маш их учиртай гэж байгаа. Эзэн Чингис хаан маань одоо нэг одоо байлданд оролцоод тэгээд ялагдлт хүлээгээд явж ирсэн гэж байгаа. Аа зөв. Аа тэгээд ялагдлт хүлээ гэж өвдөж явж хагаад энэ одоо баян өрхт гэдэг энэ олон дээр ирээд аа тэгээд одоо түр амсыг цуур амсыгэд байж байхдаа бол одоо тэнгэр бурхантайгаа ярьсан юм байна л да өөрө дотор одоо бодол санаагаа яриад А тэгс нь одоо гинт одоо үүлд харахгүйлаад тэгээд бороо ороод а тэгсэн дээрэс нь одоо домг нь бол ерөөсөө тэгсэн дээрэс нь а юу исэн одоо тийм юм элч одоо туг тийм бууж ирсэн. А тэгэлд нь өөрөөхөө жанжин мухлааг бол за энэ тугийг бариад авгаад а тэгээд одоо хормоогоод өвсөө тэр тугийг бол авч ирсэн гэж тийм түүх домгтой байдаг. А тэгэд одоо энэ хүн ерөөсөө энэ газар бол өвөрмц газар юм байна гэдгийг бол тухайн үедээ өөрөө ойлгоод за тэгэд энэ ч нэвэр одоо мөлийн хэсэг зуур одоо ер нь амарч байж хаад эргээд дайнд мордоод тухайн үе тэр одоо ялагдсан одоо дайснаа бол хөнөөж аа тэгэд одоо хөнөөсөөр өнөөчөө тэгэд одоо энэ бол аргагүй одоо бас бүх зэргийн харсуудтыг бол энэ тахиж цэнгүүлж яхан зөв юм байна гэдгийг бол анх одоо өөр үеийн үед ургийн урагтаа бол одоо энд одоо бүх зэргийн хар суултыг тахиж байсхаа гэсэн тиймэрхүү зарилга гаргаж ирсэн тиймс домок төвтэй байт юм байлээ. За үзвэчтэй тэгэхээр Тоо вангийн одоо санаачлахаар яг энэ хүү одоо энэ туурн дээр бол асар сайхан одоо юу байсныг
сүм хийд тийм ээ? Сүм одоо сүм байсныг манай багийн зас дарга маань хилжсэн. Бид тэ одоо яг төөрн дээр нь зогсож байна. За тэгээ яг ийшгаа энэ чинь баруун хойшо тий ээ? Баруун хойшх нь одоо энэ хэрлэн гол маань урсаж байна. Тэрний цаах нь бол одоо нөгөө Кеданы үеийн одоо хэрлэн бар одоо хотын маань одоо тэр үлдэгдэл тэр нэг шовгор тий ээ? Төөрн байна. За наа нь бас нэгэн сайхан аршаан байдаг гэсэн шүү дээ. Тий, ширээгийн аршаан. Ширээгийн аршаан гэдэг. Ийм сайхан аршаан байдаг гэж байна. Бас яг энэ газар ирэхэд бол яг энэ дээрээс бол юмхээр гоё харагдаж байна. Ингээд цэлийн сайхан тал нутаг. Эндээс бүх зүйл бол их ойлгомжтой, тод томруун сайхан харагдаж байна. Тэгээд энэ ширээгийн аршаан дээр хуучны одоо Цэцэн хаан аймгийн одоо ноёдууд чуулж ирсэн. Ноёдууд чуулдаг байсан. Чуулж ирсэн тийм газар гэж байгаа юм. Хотодны аршаантай. А бас яг ингээд одоо хаашаа нэг 10 метр гэдэг одоо яг ингээд хүн засцсан юм шиг тийм сайхан одоо одоо нэг яг ширээ шиг тийм. Аа. Тийм одоо газар байдгийг. Зүг зүг. Энэ нилэн дэхийн энэ нэг зургатаар үзчихсэн юм аа. Нөгөө Чингис хааны актив гээд байдсан шүү дээ. Тэгээд яг тэр чууд хэдэн он юм бэ? Яг энэ ч ингээд маш олон аргал үрээд дээр нь нэг цай үрээ одоо өрөөд ингээ бас ингээ тойруулж одоо гал асаагаад ингээ бас тахижсэн нэг тийм бичлэг зургатаар гарчсан. Яг л тэр газар одоо энэ газар маань мөндөө тийм 2011 онд Чингис хааны Академийн ерөнхийлөгч Таван юм одоо өөрийнхөө шавнарын хамт ирж одоо энэ овоог босгож тэгээд тахижвцсан юм байна. За тэгээд энэ овоог болсоор энэ одоо Батлан хамгаалахын яамны яамд ажиллаж байсан хорондоо цалтай хүн бас энэ овоог бас босгосон. Аа энэ одоо таван овоог босгосон байна. А тэр давааны багш бол энэ цагаан одоо сүлдтэй. А дотоодт нь болохоор дандаа нөгөө 12 жил одоо жилийн одоо төрстэй тийм тугуудыг одоо энд ингээд басгаж өгсөн. Энэ донд одоо их аван дээр нь болохоор Чингис хааны өөрийнх нь одоо төрсхий тийм тавган дээр сэлсэн тийм төрсийг бас байгуулсан юм. Усны шовоо Нуран зорог тэрдээ Уртын дууны Уянгалаг холой цөрэтха Ухаан цүгдиймэ Сургаалт үгсэн сонсогддог Бидний Монгол Миний Монгол жаргалтай их орондо бид хайртай бидний Монгол миний Монгол жаргалтай их орондо бид хайртай талын монголчууд тавин уужуу сэтгэлтэй билээ танилцсан зочингийн чиндэ илгэмсэн. За үзэгчдээ Монгол Бадарчин нэвтрүүлэг маань Сумандаа сайхан амьдрын уриатайгаар Монгол орныхаа бүх сумыг тойрон явж байна. За ингээд Дорнт аймгийн Булган сумаас ерөөдөө 80 км-ийн одоо баруун тишээ оршдог Хүлэнбөр суманд ерөөдөө бараг ирчлээ. Манай ямар сони юм бэ? Манай сумаас баруун цагаа 30 км харуул гэж өгдөг 22. Тэрний ард одоо ингэ чуруу шороонд булагдах чахт нь одоо манаас энэ хүмүүс энэ утгийн өргөд бас хүмүүс өдөр явдаг байдаг газар тавиг энэ зүйлийгээ бүр аюу олон хүн өргөж чинь хэдэ тавиад очиад бид юм тэрний сэтгэл тав бүндээ бас цэцэрлийн үйл ажиллагаа танилцуулах гэж бодож байна. За үзэгчдээ тэгэхээр хөлн буурсны ерхий боловсролын сургууль бас хүрэлцэн ирлээ. Ингээд бас менежер тэр сэтгэлийн хэсгээсээ сургуулийн талаас ярих юм. Энэ сайн төвд. Сумын төвд үү? Сумын төвд байж яагаад дотор юунд байгаа юм?
сумдын амьдрал сайхан.